Энэ бол өглөөний сайлийг танд хүргэх сүүний автомат машин. Аа харин энэ бол автомат машинаас сүү авах цахим карт. Та цахим картаа өөрийн хэрэгцээнд тааруулан цэнгэлснээр автомат машинаас үнэний цэвэр сүү авах боломжтой. Та хэрэгцээтэй сүүгээ авсан бол картаа уншуулж машиныг зогсоохоо бүүмартаарай. Өглөөний сайлийг өдөр бүр танд хүргэх сүүний автомат машин.